За энэ төхөөрөмжийг бол ойролцоогоор бензин хөдөлгүүртэй хатууд оровтой машин тавьж байгаа. Яг бид нар өмнө нь бол механик оровтой машин тавьж үзсэн. Тэгээд жолооч бол ямар нэгэн тохиолдолд одоо хүнтэй ярьж яваад ч юм уу, үгүй л рефлексээр ч юм уу катана татаад араагаа салгаад байхгүй яг араатан тавьждаг тохиолдол гардаг учраас бид нар тэрнээс нь болгоомжлж байгаа. Түүнээс биш энэ бол автомат оровтой машин механик оровтой машин бол тавьж болно. Хүн ингээ 10 даа ичвэл яах вэ? Тэгээд баларсан болох уу? 10 даа ичвэл одоо болохгүй шүү дээ. Угаасаа юу шүү дээ. Автомат оровтой машин тавиад байгаа гол үчин юу гэхээр автомат оровтой машин араатай тавихад төлхөр гардаггүй. Заавалчгүй араанаас гарч паркинг барилт дээр тавьж төлхөрч гардаг учраас маш их найдвартай. Найдварыг бодож байгаа. Дизель дэлгүүртэй машин бид нар нэг тавихыг дэмжихгүй байгаа. Яагаад тавихыг дэмжихгүй байгаа гэхээр 20 жилийн өмнө бид нар дизель дэлгүүртэй машин тавьж үзсэн. Тэгэхээр дизель дэлгүүртэй машинд ямар бэрхшээлүүд гардаг гэхээр нэгдүгürt дизель дэлгүүртэй машин өөрөлд зүтгэжээж буюу моторд их ачаалал өгжээж алдаг. Тийм учраас их удаан алж байгаа. Нэгдүгürt. Хоёрдугаарт ямар хөлөө гардаг гэхээр дизель дэлгүүртэй машины түлш нь өвлийн түлш байхгүй бол зуны түлш хийсэн тохиолдолд түлш нь түлш хэмжээл хэсэг дээр бүглэрчдэг. Тийм учраас одоо тэр чинь түлшний асуудал болохоос манай төхөөрөмжийн асуудал биш учраас бид нар тэрээс нь болгоомжлоод дизель машин зэрэгсээ тавихгүй байгаа. Мэдээж дизель машинд өвлийн түлштэй яг зориултын өвлийн түлштэй автомат оровтой дизель машин байвал тавьж болно. Гэхдээ зарим дизель машинууд ийм хөргөлтийн сэнсийн цахилгаан систем машин байвал их амархан алдаг. Яагаад дизель машин амархан халдаггүй гэхээр ихэнх машинуудын хөргөлтийн сэнс бол моторын гол дээр хийж идэг учраас ерөөсө хөтөн өвдөж игээд мотор нөгөө хөлгүүрийн сэнсийг эргээд хөргөд идэг. Тийм учраас заавч ачаал өгч алдаг. Ийм бензин хөлгүүрийн жижиг тэргүүд бол сүүлийн тэргүүдлийг хөвчлээ. Цахилгаан систем. Цахилгаан систем машин бол бүр амархан ал. Одоо шил минийхэд бол цахилгаан систем биш байхгүй. Яг моторын гол дээр байдаг учраас 15-6 минут болоод байгаа. Цахилгаан систем машин бол өвөл нөгөө цахилгаан систем хөргөж ирэхгүй учраас тэр нь ямар машинд байгаа жишээ. Одоо энэ жижиг машинууд одоо CC 2000-аас доош хөдөлгөөртэй машинууд бол одоо 1800, 1500 машинууд бүгд цахилгаан систем шээ. Одоо сүүлийн машин. Тийм, тэд нар бол одоо 10 минут асаал галж ийн гэсэн. Өөрөлд бензиний хэмнэлттэй. Энийг дулаан хуцлагтай хослуулж хэрэгжүүлж болох уу? Дулаан хуцлагтай хослуулж хэрэгжүүлж болно. Би бол ер нь хөвчлэн дулаан хуцлагтай. Олон хоногор тавихаар юм уу? Одоо шүүн мөн дулаан хуцлагтай тавьчих чаа. Дулаан машина битүү өччиад хуцлага жижигхэн яндагийн хэрэгсэлтэй нүхийн цоолоод ийм ирзэлийн яндан гарчиж харшаа. Тэгэхээр бол машин ч одоо яг хөтер хасах 35 40 одоо надлан бол 40 мөч хүртэл зөндөө өдөрсөн. Тэр тохиолдолд бол ингээ задгаа орхиход бол 2-3 дасдаг байсан бол хуцлагтай тийм янантай ингээ орхисон тохиолдолд бол нэг л удаасан. Тэр бол та бензиний тэр хэмжээгээр хэмнэ гэсэн. Шүн нэг удаасах чинь 700, 3 удаасах чинь литр 200 болоод яваад байна шүү дээ. Энэ тоосон гаражтай хүмүүсд тэд нар ашиглаж болох уу? Тоосон гаражтай хүн бол ашиглаж болно. Манай найз бол тоосон гаражгаа дээр жижигхэн юм турба яндан хийсэн байна. Тэгээд машин оруулж ирэл эрзэн шаланка машин руу холбоод яндлага холбочихно гэсэн. Яндлага холбочихно. Тэгээд асах дээрээ нөгөө чинь юугаа утаага гадагшаа гаргачихна. Тэгэхгүй бол нөгөө гараж дотор битүү өргөцсөн тохиолдолд гараж чинь битүү угаар болно шүү дээ. Угаарч машин буцаа унтарч шүү дээ. Ааш идэрхчих болоод. Тэгж болоо.